Монгол малын махыг олон улс хүлээн зөвшөөрөх шалтгаан. Хүнс хүдэй аж ахуйн яамнаас Монгол малын махыг чанартай гэж мэдгэдэг. Өөрөөр хэлбэл Монгол мал бэлчээрлэж 10 гаруй төрлийн шин тэжээлдэг өвс ургамлаар хоолдог учраас амт чанар сайтай байдгийг хэлж байгаамаа. Мөн малаа бэлчээрт гаргаж байгаа нь булчингийн үйл ажиллагаа сайжруулдаг. Энэ нь малын махыг амт чанартай болгодог гэж хэлж байгаамаа. Гэтэл мах импортлох сонирхолтой улс орнууд энэ судалгааны эсрэг байр суурьтай байдаг. Тухайлбал Солонгос, Япон, Австрал, Европын улс орнууд мах боловсруулах шатлал өндөр хөгжсөн байдаг байна. Өөрөөр хэлбэл малыг тэжээхдээ тусгай тэжээл үйлдвэрийн аргаар маллаж амт чанар сайтай махыг үйлдвэрлэдэг байна. Энэ нь бусад улс орнууд Монгол малын махыг хатуу амт муутай гих дүгнэлтийг гаргахад нөлөөлж байгаа юм аа. Тэгвэл Монгол малын махыг олон улс авахд саад болдог шалтгаануудыг дурдъя. Монгол малын мах амт чанар сайтай гэдэгч экспортлож чадахгүй байгаагийн шалтгаан эрүүл аюулгүй гэдгийг бүрэн дүүрэн батлан харуулж чадахгүй байгаатай холбоотой. Үүнээс гадна малын шүлхий өвчин их гардаг, түүнчлэн Монгол малын махыг экспортлоход хүндрэл бэрхшээл гарч байгаа өөр нэг шалтгаан нь мах нийлүүлэх боломжтой үйлдвэрүүдэд хийсэн шалгалтаар ердөө хоёр компани шалгуурт тэнцсэн юм а. Дээрх шалгуураар Монгол малын махыг экспортлох боломжийг бүрэн хааж байна. Тэгвэл цаашид махыг экспортлохын тулд мах боловсруулах аргачлалаа солих хэрэгтэйг доктор судлаачид хэлж байна. Тухайлбал Монгол улс 40 гаруй сая малаа аж ахуйн болон мах үйлдвэрлэлийн зорилтоор хуваах шаардлагатай юм а. Хэрвээ мах болох аргачлалыг олон улсын стандартад нийцүүлж чадвал гадагшаа экспортлж ашиг олох боломж нэгдэх юм а.